This talk, What is a Guru, is given by His Holiness Sri Sri Ravi Shankar. Гүрү гэж хэн бэ? No, just look, what is your basic commitment? Таны хамгийн үндсэн энэ амьдралд мөрддөг хамгийн үндсэн тэр үүрэг амлалт чинь юу вэ? What is that you want? Та яг юу хүсдэг? What is it you are committed to? Таны үүрэг амлалт чинь юу вэ? You'll find that you are committed to happiness. Та бүхнээ зориулж байгаа тэр үүрэг амлалт чинь ердөө аз жаргалын л төлөө байдаг. Every living creature wants to be happy. Амьд бүхэн аз жаргалыг л хүсэж байдаг, тийм үү? Basic commitment in life. Амьдралд бидний хүлээдэг тэр хамгийн энгийн үндсэн суурь болсон тэр үүрэг амлалт бол аз жаргалтай байх. That you want to be happy. Аз In жаргалтай order to байхыг be хүсдэг. happy, Тэгвэл аз you are doing жаргалтай all байхын that you are тулд doing. та одоо энэ хийж байгаа бүхнээ хийж байгаа юм. Аз жаргалтай л байх гэж. Whether it is money or Мөнгөч power бай, or эрх sex, мэдэлч бай, сексч бай, anything юу ч in бай. life. Та амьдралд юу л хийж байна. It's all directed Тэр towards one бүхэн thing, чинь that is нэг л happiness. зүйл рүү тэр Want to аз be жаргал руу л чиглэж яадаг. happy, Та аз basically. Even if you are жаргалыг хүсэж miserable. яадаг. Та зовлонтой байхдаа People enjoy misery because that gives some sort of happiness. тэр хүмүүс зовж байхдаа зовлонтой байхдаа хүртэл тэндээсээ баг зэрэг аз жаргалыг мэдээ тэндээсээ таашаал аваад идэг. Isn't it? Тийм биш үү? No, this alignment of our goal, I want to be happy, that's what I am up to. Тэгэхээр та аз жаргалтай байх тэр зорилготой тэр аз жаргалтай байхын тулд байгаа. And we are seeking that, doing this, doing that, Тэгээд doing бид нар аз жаргалтай байхын тулд энийг чийгээл тэрийг ч this, оролдож doing үзээд that. энийг We think чийгээл after accomplishing something, then we will be happy. тэгээд энийг хийгээд тэрийг бүтээгээд энэ амжилтанд хүрснийхаа дараа би аз жаргалтай болно гэж бид бодоод байдаг. But you see that it doesn't happen that way. Or Гэтэл even яг ийм зүйл болдоггүй. Яг тэр зүйл чинь биелсний дараа та аз жаргалтай болдоггүй. Тийм зүйл байх. if it happens, it's short-lived. Хэрвээ тийм зүйл болсон байлаа ч гэсэн таны тэр амжилт ололтын чинь дараа аз жаргал ирсэн байлаа ч тэр нь богино настай байгаа. You ask a baby, Та хүүхдээс are асуу. you happy? Та аз The baby жаргалтай says, байна уу oh, if I гэж асуувал become тэр like хүүхэд my би big том brother, ах шиг болж иж аз if I жаргалтай go to болно. college, then I'll be more Коллежид явж иж би аз жаргалтай болно гин. independent. I'll have more Хүүхдээ freedom. илүү эрх чөлөөтэй бие даасан байна Then гэж I'll be хариулна. happy. Тэгвэл би яг том ах шиг болсон үедээ коллежид орсон үедээ аз жаргалтай болно гэж тэр хүүхд Isn't хариулна. it? Тийм биш үү? And you ask a college-going boy, Та тэгвэл or тэр a коллежийн сурагчаас girl, асууя. are you happy? Та аз жаргалтай байна уу гэд асууя. If I get on my own, if I get a job, Би if I get ажилтай settled in болчих юм a бол business, амьдрал маань тогтвортой болчих юм бол then I'll be happy. тэгвэл л би аз жаргалтай болно гэж тэр коллежийн оюутан хариулна. Talk to somebody who is settled in their job. Or Тэгвэл business. ажилд орсон нэг You know бизнес нь what they тогтсон say? тэр хүнээс If I асууя. get my perfect Тэгвэл би яг soulmate, төгс тэр заяаныхаа ханиг олсон үедээ л аз жаргалтай болно гэж тэд хариулна. perfect match, Яг тэр төгс тохирсон хосоо Then олсон I'll be үедээ happy. тэгжиж л би аз жаргалтай болно гэж хариулна. okay, you got your soulmate. Та тэгвэл заяаныхаа хантай учирчлаа. Are you happy? Одоо аз жаргалтай нь уу? If I have a kid, Би then I'll одоо be яг happy. хүүхдтэй олчвол аз жаргалтай болох So гэдэг. ask those who have children. За тэгвэл хүүхдтэй хүмүүсээс нь асууя. Well, my child is sick and Тэгвэл it манай has to хүүхд go өвдсөн older and байна. should have good Хүүхд маань company, жоохон should том have болоод proper education. гоё боловсралтай эзэмшдэг. How can you relax till my child grows Тэгээд up? тэр хүүхд маань тэгж өсч томорч тэгж боловсрал эзэмшиж ингэж би даагаагүй байхад би яаж амарч тайвширч жаргаж болох вэ гэж та хэлнэ. The children had to grow up and they should be on their own. And say, then I'll be happy. Тэр хүүхд маань өсч том болоо миний гараас гараад өөрийн гэсэн амьдралтай болчих юм бол одоо л би нэг жарах гад байна гэж Or хэлнэ. if I get my retirement, then Эсвэл I can do whatever I Эсвэл want. би тэтгэврт гарчгаараа хүссэн болгоно хийх тэр цаг хугацаатай болсон үедээ би жаргалтай Now I болно have a lot гэж. of responsibility. Яг одоо бол би маш үүрэг хариуцлага амжуулах ажил их байна. Тэгэхээр би тэтгэврт гарсныхаа хойно л аз жаргалтай болно гэж Right. хариулна. Зөв үү?
And ask all those who are retired, are you Тэгвэл тэр happy? тэтгэврт гарсан бүх тэр хүмүүсээс асууя л да. Та жаргалтай байна уу гэх юм бол тэд нар юу гэхээр So good old days. оо хуучин цагт их сайхан байжээ гэж тэд хэлнэ шүү дээ. Залуу байхад сайхан байж 40-тай байхад 50-тай байхад гайхалтай сайхан байжээ гэж тэд хэлнэ. See that? Ойлгож байна The уу? whole life is spent in preparing to be happy in someday in future. Тэгэхээр энэ бүх амьдрал чинь ерөөсөө ирээдүйд хизээ нэгэн цагт аз жаргалтай байхын тулд бэлтгээд байгаа юм шүү. Бэлтгэсээр бай. Creating some heaven in the future. Тэр ирээдүйд ямар нэгэн тэр деважинд идэлх гээд байгаа тэр аз жаргалаа энэ бүхэл амьдралаа түүнд зориулж бэлтгэсээр байтал ингээд өнгөрчөөд байгаа юм шүү. Isn't it? Тийм биш үү? It's like Энэ making яг bed all night, having no шүнжэнгөө time ороо to sleep. засчаад унтаж чадахгүй өглөө болж байгаатай адилхан. We're busy making the bed all night. Ороо маш завгүй хичээнгүүл засаад байдаг бүхэл шүнжин л засаад байсан. By the time we kick the bucket. Гэтэл яг уу яг унтхолсон чинь бид одоо бүх цаг маань болцсон байдаг. Энэ ертөнцөөс явах болцсон байдаг. Ингээд дууссан. Тэг амьдрал чинь дуусчлаа. Just take a statistics of how we spend our life. Бид амьдралаа хэрхэн өнгөрүүлдэм бэ? Цагаа юунд зарцуулсан? Тэр статистик судалгааг баг зэрэг хараад үзээ л да тэгвэл. Suppose we live for 80 За years, нэг 80 90 орчим years. жил наслана гэж бодъё. And that 80 or А 90 тэр years of 80 life, 90 how do we spend? жилийнхаа Just take a statistic. In 80 years of lifespan, 35 years we spend in 35 sleeping. жилийг нь бид унтаж өнгөрөөнө. So suppose 8 hours you Тэг sleep on өдөрт an 8 цаг average. дунджаар унтъя гэж бодъё. 8 to 9 hours. See, you, 8-аас 9 you цаг add up, унтъя гэж it comes to бодъё. 35 Тэгвэл years. 35 жилийг та унтахад зарцуулах болно. And if you spend in the bathroom, За та нөгөө ариун 2.5, цэврийн 3 өрөөнд hours a 2-3 day. цагийг өдөрт өнгөрөөдөг болоод add up all the time, за тэр бүх хугацаагаа бас you'll тооцоод find нэ. nearly За тэгвэл 8 to 10 years you spend. 8 10 жилийг ойролцоогоор тэр ариун цэврийн өрөөнд та өнгөрөх болно. And in the dining table taking your За food, нөгөө хоол идэхтэй that adds up to another 8 за тэр hours, чинь 8 years, дахиад 9 years. 8 жил орчим 8 9 жилийг бид нар And хоол traveling. идэхтэй зарцуулна. За On тэгээд the street, road, on the явах, car, on тийм the ээ. freeway. явган явах ч юм уу машинаар зорчих ч юм уу тэр одоо ямар нэг тийм явах хөдөлгөөн тээврийн хэрэгсэлт ч юм уу. За тэр хугацаануудыг And бас нэмэх working. хэрэгтэй. За тэгээд ажил дээр хэдэн цаг Say. өнгөрүүлдэг лээ. 8 hours of work we do. Өдөрт 8 цаг бид That comes to another ажилдаг. 30, За 35 тэр чинь бас л дахиад 30 35 жилийг танаас авна гэсэн үг. How many Тэгвэл hours, minutes, хэдэн цаг, days we have минут, spent секунд, хэдэн in our өдөр life really being joyful? үнэхээр яг жинкнээсээ баяр хүртэ аз жаргалтайгаар тэгвэл өнгөрөөсөн юм бэ? Хэдэн минутыг, хэдэн цагийг, хэдэн өдрийг яг тэгж өнгөрөөсөн юм? Really being happy from within. Not Яг дотоодосоо бүрэн дүүрэн аз жаргалтайгаар хэдэн хормыг та өнгөрөөсөн тэр амьдралдаа. just showing outside, but right from Гадаад within. таны эргэн тойронд байгаа тэр баяр цэнгэлийг хэлээгүй байна. Зөвхөн таны дотоодод байгаа тэр Smile жинхэнэ from аз жаргал. inside. Тэр дотоодосоо инээмсэглсэн тэр баяр Those are хөөр. the moments we have Тэр really хором lived life. мөчтөөл та яг жинкнээсээ амьдрсан байдаг. Isn't it? Тийм биш үү? And those are the days when you were very small. Тэгээд бусад өдрөө хоногудад нь яадаг вэ гэхээр та тэр ялах Be like шалахгүй that зүйлд baby. санаа зовоол нь хөөхчиг тэгэл өнгөрөөцсөн байдаг. Completely blissful and happy. Тэгвэл та яг хөөхөд шиг тийм баяр хөөртэй аз жаргалтайгаар хижнээ хором өчөг Some өнгөрөөсөн. moments when you were on surfing or when you were on the mountain top or when you were swimming Та or ингээд сэлж sailing. явахдаа юм уу ингээд нөгөө далайн давлгаадаг өөр ингээд гулсж явахдаа нөгөө хавтантай эсвэл уулын оргил дээр байхдаа Completely free in mind. тэр үед чинь сэтгэл чинь бүрэн дүүрэн тийм сул чөлөөтэй та ирэх чөлөөг мэдэрсэн. And in the present moment, Тэгэд яг enjoying одоо цагтаа every яг moment баяр хөөртэйгээр байж идэг. of life. Яг амьдралын тэр баяр хөөргийг нь мэдэрч идэг тэр мөчүүдэд. So there are two ways of looking at life. One Тэгэхээр is амьдралд хандах, амьдралыг ойлгож түүнрийг харах хоёр одоо тийм хандлага байгаа. Is- Нэг нь
thinking will be happy after I achieve this. Би ямар нэг юм зүйлд Are saying, ямар нэгэн зүйлд хүрснийхаа дараа ямар нэг тэр амжилтыг гаргасныхаа дараа би жаргана гэдэг нэг тийм I'm хандлага. happy come what may now. За нөгөө хандлага нь юу гэхээр юу ч тохиолдог би яг одоо энэ цагтаа л аз жаргалтай байна. Яг энэ мөчид би аз жаргалтай байна гэсэн тэр хандлага. But I'll do this also. Тэгэхдээ би яг энэ одоо цагтаа аз жаргалтай байгаа хэрнээ би бас энэ хийх ёстой зүйлээ хийн гэсэн энэ хандлага. Do you see this? Ойлгож Do you see байна уу? the fundamental difference? Энэ яг тэр үндсэн тэр ялгааг нь ажиглаж гин үү энэ хоёр энэ амьдралын Your хандлага. action or your job can be an expression of joy. Таны тэр хийж байгаа үйлдэл тэр үйл ажил хэрэг чинь таны тэр дотоодоос ундарж байгаа баяр хөөргийг чинь илэрхийлэл болоод байгаа энэ тэр хоёр дахь хандлагт. Rather than expecting joy out of the result of the job. Тэр нь нөгөө ихний хандлага нь болохоор ямар нэг та гаргах үр дүн тэр амжилтаасаа өөрхөн аз жаргалыг хамааруулаад тэрийг ирээдүйд хүлээлт үүсгээд байгаа. Энийг хийсний дараа жаргана гэсэн тэр хандлага. Which never happens. Гэтэ харамсалтай тийм зүйл болдоггүй л дээ хэзээч. Isn't it? Тийм биш үү? And this is what we look. For this what we have to look. You have to look to yourself. Тэгэхээр бид нар юуг анхаарч, юуг ойлгох хэрэгтэй бэ гэх юм бол өөрийгөө л та анзаарчаар, өөрлөгөө хаар, дотоод руугаа өнгө. Unless you call for this infinite potential that is you. Танд байгаа тэр бүр тэр хязгааргүй тэр чадамж, тэр боломж, тэр бүхэн таны дотор л байгаа. Та дотоод руугаа өнгөөхгүйгээр тэрийг олж харж чадахгүй. Unless you call for that, it doesn't open up in you. Та тэрийг олж харж түүнд анхаарлаа хандуулахгүйгээр тэр нээгдэхгүй таны дотоодоос. No? See, unless you memorize something, it doesn't stay with you. Unless you learn how to operate. Жишээ нь ямар нэг зүйлийг та яг дадал болгож өөртөө ингээд суулгаж чэйжлэхгүйгээр тэр зүйл таних болдоггүйтэй адилхан. Computer, that Та ability компьютерыг яаж ажилуулах, засах юм уу тэр компьютертай яаж харьцах тэр зүйлийг сурахгүйгээр in you lies dormant. тэрийг хөгжүүлж гаргахгүйгээр та тэр компьютерийн талаарх мэдлэг чинь зүгээр тэр одоо нуугдмал өхмөл хിവэрэ үлдэн тэрийг одоо ил гаргаж хэрэгжүүлэхгүй юм бол And it is not a difficult thing. First thing is being энэ тийм ч их тийм хэцүү зүйл биш. Эхлээд aware of your body. та зүгээр л биеэ анхаарч мэдрэх юм, биеэ мэд. See, we are not aware of our body till our body starts aching. Бидний бие өвдөх хүртэл бид биетэй гэдгээ мэддэггүй, биеэ анхаардаггүй. Or pinching us. Бидний ингээд чимхэж өвдөхөөс нааш бид биеэ мэддэггүй. Do you see what I'm saying? Ойлгож байна уу багшаалж байгаа? We are not aware that we have head till Бид it толгойтой гэдгээ starts мэддэггүй. hurting. Яг толгой маань өвдөх When it hurts, we become really aware of our body. Толгой маань өвдөх үед л бид нар биетэй юм байна гэдгээ яг жинхнээсээ мэддэг. When leg starts hurting, we become aware of body. Хөл чинь өвдөхөөс нааш та хөлтэй эсгээж анзаардаггүй. Then we are Тэр хүртэл forgetful of our own body. ерөөсөө энэ биеэ бүрэн дүүрэн тийм мартцсан байдаг. Бусад зүйлд хит анхаарад ерөөсөө биегүй юм шиг биеэ мартцсан. We are not attentive of it, right? Бид ерөөсөө тэр биендээ тийм үнэнч байж анхаарал хандуулдаггүй. Тийм үү? See what I'm saying? Багш хэлж байгааг ойлгож байна уу? Тийм биш үү? No, same thing with the breath. Тэгэхээр энэ амьсгал дээр ч гэсэн яг ийм ижил хандлагыг бид гаргадаг. We are not aware of our breath. Бид нар амьсгалаа But we are мэддэггүй. breathing. Амьсгалдаг эсгээ мэдэрдэг. Sometimes we have to take a deep breath, then we become aware. Заримдаа бид нар гүнзгий амьсгал авч гаргаж ижил амьсгалтай гэдгээ анзаардаг. Or when the air is polluted, suddenly become aware, oh, air is polluted. Жишээ нь ингээд агаар үнэхээр бохирдоод хоолойг чинь гашуу оргуулаад ирэхин цагт л энэ агаар үнэхээр бохир байна. Би амьсгалж гин гэдгээ та I мэдэрдэг. can't breathe. Би амьсгалж чадахгүй нэ гэж та хэлж идэг тэр үед. Have you ever thought about what is the first act you did coming into this world? Та энэ хорвоод мэдлээд хамгийн эхлээд хийсэн үйлдэлээ та мэдэх үү? Та эхлээд яг юу хийсэн? What did you do first when you came Та into ихэн this world? хэвлэгээс энэ хорвоод мэдлээд хамгийн түрүүнд ямар үйлдэл хийсэн бэ? Crying. Уйлсан. No, Үгүй. breathe. You took a deep breath in, and then you started crying. Тэгээд уйлсан, тийм ээ? Crying is the second Тэгэхээр act. тэр уйлах гэдэг нь хоёр дахь үйл маань байна. But first act is Тэгэхэд бол бид нар
breathing in. Амьсгал And do you know авсан. what is the За last тэгвэл act энэ that you're хорвоог going to орхих do? үед хамгийн сүлд хийх үйлдэл маань юу вэ? Breathing out. You breathe out and you don't breathe in, and Амьсгалаа that's гаргаад та дахиад амьсгал авахгүй байхыг бид нар нас барах гэж байгаа. Өөхөх and гэж everybody байгаа. else will cry. Тэгээд таныг тэгээд дахиад амьсгал авахгүй өөхөд яг уу таны эргэн тойронд байгаа бусад хүмүүс уйлдаг. First act of life, Амьдралд we ирээд breathe in. хийсэн The хамгийн ихний үйлдэл бол бид амьсгал авсан. last act of Хамгийн life, we сүүлийн breathe out. үйлдэл энэ хорвоог орхиход хийх хамгийн сүүлийн үйлдэл бол бид амьсгалаа гаргах. Between this, the whole life we breathe in and we breathe out. Энэ ихний амьсгал авах сүүлийн амьсгал гаргах хоорондох энэ бүх хугацаанд бид амьсгал авч гаргасаар л But we байдаг. have never attended to Бид this нар breath. энэ амьсгалдаа анхаарал хизээж хандуулдаггүй. We have never attended to this breath. You see. Бид нар ерөөсөө анхаардаггүй шүү дээ амьсгалдаа. Тийм үү? We are using only 30% of our lung Бид capacity. нар уушгийнхаа хүчин чадлын 30%-ийг л ашигладаг. And 90% of the impurities in Тэгээд our бидний body биеийн 90% тэр хор goes бохирдол out through the breath. амьсгалаар дамжиж гарах Because ёстой every байдаг. minute we are Ягаад breathing гэвэл out, every минут second бүр when we breathe out, секунд бүр бид нар амьсгал авч амьсгал гаргаж We are байдаг. expelling a lot of Бид impurities нар маш их бохирдлыг биеэсээ гаргаж байдаг энэ амьсгалаараа дамжуулж. from our system. And breath is connected to the mind so closely. Гэтэл тэр амьсгал маань бидний сэтгэлтэй маш нарийн уялдаа холбоотой байдаг. And just let us take a look at the mind. What is happening in the Сэтгэлийг mind? аваад үзье. Таны сэтгэлд юу болж байна? Бидний сэтгэлд юу болж байна? Streams are thoughts coming day Зогсолтгүй in and day бодлууд out. өдөр шөнөгүй бидэнд төрж байдаг. Зогсолтгүйгээр тэр бодлын урсгал. About 16 to 18 hours in a day, 16-аас we are 18 цагийг thinking. өдөр бид нар өнгөрүүлэхдээ бид тасралтгүй бодож идэг. Өдрийн тэр 16, 18 цаг тасралтгүй бодсон Of орол that, байдаг. Nearly 15 to 14 to 15 hours in a day, we are talking. Тэгээд тэр өдрийн тэр 16, 18 цаг бодож байхдаа тэрнийхээ 14-өөс 15 цагт нь бид ярьж идэг. Each thought is an impulse of energy and intelligence. See how Тэгэхээр бидний бодол бүр тэр бидний одоо бие тэр энергийн тэр эрч долгионыг зарцуулж идэг. Тэр much of energy, electrical energy we are wasting. тэгэхээр тэр тасралтгүй 16, 8 цагийн тэр бодолдоо бид хичнээн их эрч хүч энерги барддаг байх нь уу? And when a particular thought gets stuck in the system, Тэгэд яг нэг тодорхой бодол бидний одоо тэр оюун санаа бие системд маань like you know, гацж in olden үлдээд days they used to have the gramophone record and the needle sometimes used to get stuck in one place. жишээ нөгөө дээр үед пенц тоглуулагч гэж байдаг байсан да тэрний зүүн яг ингээд нэг тэр ховилдоо орж гацчаад яг тэр дуугаа ингээд өдөржин ингээд нөгөө зүүг нь холдуулж гаргахгүй л бол тэр дуун дээр гацаа тэрийг байнга давтаа тоглоод The байдаг. same line of the song would repeat Тэр and дуу repeat. ингээд дахин давтаал тоглоод байдаг. I don't know whether you are aware Та of нар it or not. мэддэг үгүй чи In India it happens. энэтхэгт бол тийм л байдаг байсан тэр эрт. Дээр үеийн тэр пенц тоглуулагч зүүн ингээд гацчихдаг. People have these old records and then they Дээр put үеийн in the same and you have to тоглуулагчийн literally тэр pull зүүгийн the needle out and keep гацчаар it on the ингээд next нөгөө track. өргөж жагаад өөр шугамд өөр зам дээр ингээд өргөж гаргадаг. Otherwise you will hear Байлуулдаг the байсан. same Тэгэхгүй line бол нөгөө 100 times. тэр нэг шугамн дээр л байгаа тэр дууг та өдөржин сонсуулцдаг. Same thing happens in our Яг mind, in our ийм зүйл бидний сэтгэлд болоод байна. memory. Бидний ой санамжинд ийм л зүйл болоод байна. Mind gets stuck in a place and it goes round and round and Таны this is called сэтгэл чинь яг нэг зүйл дээр очиж гацаад яг тэрийг дахин тойроод яг тэрэн дээр л эргэлдээд байдаг. worry. Тэгээд тэр чинь тэр One thought comes up нэг бодол as soon as you төрдөг. wake up in the Та morning. өглөө сэрэнгүүт л нэг бодол танд And the төрдөг. same thought bombards За you яг when you go тэр to бодол bathroom таныг and нойлын өрөөнд ариун цэврийн өрөөнд орсон ч гэл төрж л байдаг. brush your teeth. The Шүдээ same угаасан thought ч гэл bombards төрж you л when you're байна. having a Яг тэр cup of tea. бодол чинь And when you аяг өглөөний кофег уусан ч гэл төрж л sit in байна. your car and drive to office, the same Та thought is ажил руугаа машинаа бариад явж исэн ч нөгөө өглөө анх ямар бодол төрсөн тэр чинь л таны сонноог зовоогоол дахин бодогдоод байдаг. bombarding your head.
In every red light, the same thought Тэр comes. замын хөдөлгөөний асч унтарч байгаа улаан гэрэл болгонд л нөгөө л бодол орж ирээл тархи чинь цохилол идэг. Тархинд чинь. What is this phenomenon? Энэ Why it юу is юм бэ? happening Яагаад like ийм зүйл болоод Why is байгаа? it our mind is oscillating so much? Яагаад бидний сэтгэл ингэтлээ их савлж ганхдаг юм бэ? We are worried about the past. Та We өнгөрсөн are angry санаа about зовж, the past. Are өнгөрсөн anxious about the өөрөж future. ирээдүйд санаа зовж идэг, You see төгсж that? идэг, Any ойлгож moment байна. you see, it Хорон shouldn't мөрч have been бүр like that. би яг ийм байхсгүйс, It could have been ийм better. байх ёсгүй байсан. It should have been better. Би арай So what илүү дээр байж болох л байсан you are doing, you are regretting the гэж бодож идэг. Энэ үедээ та юу хийж ийнэ гэвэл та past. өнгөрсөнд харамсаж гин гэсэн үг. Isn't it? Which Тийм is биш not үү? there right now. Яг одоо энэ цагт тэр өнгөрсөн чинь байгаа мó тэгээд It's already done. аль хэдийн Gone. болоод өнгөрцөн, дууссан. Suppose this байхгүй. vase here, flower vase, it falls down and breaks. Одоо жишээ нь нэг цэцгийн савын дуунаад It has хагарцсан гэж broken бол already. аль хэдийн It shouldn't хагарчлаа have гэж broken. бодъё. Тэгэх юм бол та яг одоо энэ ерөөсө хагарах ёсгүйсэн. Энийг хэн хагалчих вэ? Saying Яагаад it shouldn't have хагарчих? broken, it Энэ ерөөсө shouldn't have хагарах broken, it shouldn't хэрэггүй have байсан юм аа. happened. Ийм зүйл тохиолдох ёсгүй Does it байсан гэж help in any way? бодоод байдаг. Тэгэж бодлоо гэд тэр чинь ямар нэг зүйлд нэмэртэй юм уу? Is this not what we're all doing? Ийм л зүйлийг бид яг хийгээд байдаг биш үү? Ийм зүйл болохсгүй байсан гэл. All your anger is about the past. Та юунд дуурлж байгаа нь тэр бүх уур чинь ерөөсөө л өнгөрсөн цагийн өнгөрсөн болоод өнгөрсөн зүйлд байдаг. They shouldn't have done that way. Ийм This зүйл is яг ийм болох ёсгүй байсан, ингэх ёсгүй байсан. about the past. Тэр чинь өнгөрсний л тухай, өнгөрцөн тэр зүйл. Right? Зөв үү? Why did so and so say such words to me? Энэ тэр хүн яагаад надад ийм зүйлийг ингэж хэлчихвэ? Why did they insult me? Тэр яагаад намайг ингэж they доромжилж themselves do not байгаа know why they insulted you. гэлээд. Гэтэл тэр хүмүүс яг яагаад таныг тэгж доромжилсноо тэд нар өөрсдөө ч мэддэггүй. Do you see what I'm saying? Багшилж байгааг ойлгож Person байна уу? is not so conscious, so aware. Яг таныг тэр доромжилж явах үедээ тэр хүн тийм ухаарлалтай, ухамсартай байгааг болохоор тэгж When хэлсэн. he's doing an act, because he's not conscious and aware about the streams of thoughts Ягаад that run. гэвэл тэр хүн таныг тэр доромжилсан хүн яг тэр хүний толгойд ямар тэр бодлын урсгалууд орж ирж ямар бодлууд төрөөд байгааг анзаарах сөхөөгүй анхааралгүй байсан. In the mind. Now I have been speaking now for 10-15 Би minutes. одоо багш жишээ нь одоо яг хичээл гиснээс хойш 10-15 минут ярьлаа. See what is happening in Гэтэл the таны mind. дотор юу болж байна? Сэтгэлдээ нь юу болж What's happening in байна? Юу your болж mind? байна? In your mind Таны you are having сэтгэлд юу a болдог вэ filter. гэхээр You ингээд say yes, таны сэтгэл тийм шүүлтүр байж идэг. Та шүүж идэг. yes, yes. Аа And тийм you say тийм no, гэсэн. no. Үгүй тийм биш ээ гэл. So you agree with me what you already know, Тэгэхээр та аль хэдийнэ мэддэг зүйлтэйгээ надтай санал нэгдэж идэг. and you will disagree with me what you think you don't know or what you Эсвэл та өөрийнхөө мэдхгүй зүйлтэй надад санал think нэгддэггүй. which you know also. Эсвэл өөрийнхөө мэдж байгаа зүйл дээрээ бас надтай санал нэгддэггүй. Do you see? Ойлгомжтой So you юм уу? are listening to your own self, Тэгэхээр not та өөрийгөө л сонсоод байгаа гэсэн. To me. Багшийг биш, өөрийгөө л сонсоод байна. Тийм үгүй гэл. isn't it? Тийм биш үү? Now, it does not really matter whether we agree or disagree. Гэхдээ яг ясамн дээрээ таны санал нийлж байгаа үгүй чинь тийм ч чухал биш. We can totally disagree, we can agree. But what is important is Та бүрэн дүүрэн санал нэгдсэн ч болно, бүрэн дүүрэн эсэргүүцсэн ч болно. Юу хамгийн чухал вэ гэвэл you being aware of your agreement or your disagreement. хамгийн гол нь та өөрийнхөө санал нэгдээд байгаа, нэгдэхгүй байгаа гэдгээ мэджих нь тэрийг ухамсарлах нь илүү чухал. This is most important. Энэ хамгийн чухал This зүйл. is called awareness. Үүний чинь л ухамсар гэдэг That I байгаа. am Мэдэх aware гэдэг байгаа. what Би is яг үнэхээр happening мэдж within гин үү? me. Миний дотор юу болоод байгааг би Then мэдж I байгаа юм уу? will act rather Таны дотоодод юу болж байгааг та мэдчихэж than react to situation. тэр үүсээд байгаа нөхцөл байдалд та үйлдэл үзүүлнэ. Хариу үйлдэл биш, яг тохирсон зөв үйлдэлийг та хийн. Are you getting what I'm saying? Багш хэлж байгаа ойлгомж байна уу?
This puts a check on this tendency to react all the time. Тэгэхээр яадаг вэ гэхээр таны сэтгэл чинь энэ тэр бүх зүйлийг нөгөө шүүж дүгнээ тэр нөхцөл байдалд хариу үйлдэл үзүүлээд байдаг. And let's see how our memory stays. Бидний нөгөө ой дурсамж, ой санамж бидэнд одоо яаж ажилтгийг What do you remember most? Та юу гэх хвчлэн сандгийн? See, if there are 10 positive events and 1 negative or 10 эерэг таатай зүйл тохиолдоод нэг сөрөг зүйл тохиолдсон гэж бодъё. Нэг одоо сөрөг таныг доромжилсан гэж бодъё. what stays? Тэгвэл аль нь танд үлдэх бол? That one negative Тэр thing нэг gets сөрөг stuck in your зүйл mind. таны сэтгэлд орж 10 гацсан. compliments given Тэр to 10 you, you simply магтаал танд forget. өгсөн тэр 10 магтаалыг та тэгэл But хайхгүй one мартчихна. derogatory remark, Тэр one нэг л тэр доромж үгийг тэр insult, шүмжийг you'll hold on to it. та тэрнээс бүр зуураад Same in тэрнээс life. татчихдаг. If there is Амьдрал яг л 80% ийм joy байл and happiness, зүйл болж идэг. Амьдралын энэ бүх зүйлийн 80% нь аз then жаргал, 20% problem or 20% misery, нь асуудал we бэрхшээл hold on зовлон to that байлаа гэж бодоход 20% бид tight 20% асуудал бэрхшээл зовлонгоос маш чанга зуурдаг. and make it Тэгээд тэрийг 200%. 200% болгочдөг бүр. Make it big. This we are not consciously doing. Бид нар энийг яг ухамсартайгаар мэдээд хийгээд байгаа юм It's биш. unconsciously happening in our system. Ухамсаргүйгээр таны дотор энэ системд энэ мэдрэл тогтолцоонд ч тийм зүйл болоод байгаа юм. Taking a look at this and living in the moment. Үүнийг харж ойлгоод одоо цагтаа л Full амьдр. joy. Яг энэ alertness, одоо aware. цагт тэр сэрэмж, ухамсар, мэдрэмж, мэдэх тэр баяр хөөр гэдэг чинь одоо цагт л байгаа. And compassion, feeling one with everybody. Тэгээ бүгдтэй нэг гэдгээ мэдэр, бусдад инэрэнгүү бай. Өөртөө ч инэрэнгүү бай. That is enlightenment. Энд чинь л гэгэрэл. Simple. Ийм л энгийн Being like a child is хүүхэд шиг бай. enlightenment. Хүүхэд шиг байна гэдэг чинь гэгэрэл. You have that phrase. Unless you become like a Та child, you won't хүүхэд get шиг entry into болохгүй the юм бол kingdom of Father. та өдөр бурхны тэр хаант улсад нэвтэрч чадахгүй гэж тийм зүрэг байдаг үсттэй. That's what it is. Энд чинь Being л тэр free from inside, feeling at home with everybody, яг бусад бүх хүнтэй яг гэртээ байгаа юм шиг өөрийнхөө л бай. having no barriers because Ямар we ч don't хаалт judge. саад байхгүйгээр ягд гэвэл тийм байвал та хэнийг ч тэгж шүүж дүгнэхгүй гэсэн үг. And you don't worry what others think about you. Яг тийм байх юм бол та бусад хүн таныг юу гэж бодох нь танд тийм ч хамаатай биш Let them байна. think their own, Тэд нар юу ч гэж бодсон whatever they бай. think. Өөрийнхоороо бодгол дээ. And it is not permanent, you know. Тэгээд тэр бодол нь таныг юу ч гэж бодсон бай, тэр бодол нь хоромхон зурих. Do you see we are worried what other people think about us? Бусад хүмүүс намайг юу гэж бодох болоо гэдэгт бид нар үргэлж санаа зовж идэг. You think their thoughts about us remain permanent or stuck or stationary? Тэгээд тэдний тэр таны талаар бодсон бодол нь тэдэнтэй ингээ үрд үлдээд ингээ хөдлөхгүй байна гэж та бодоод байгаа юм уу? It's not. Үгүй шүү дээ, тийм биш. See, 5 minutes ago you had an 5 opinion минутын about өмнө somebody. танд хэн нэгний талаар нэг санаа төрлөө гэж After бодъё. 10 minutes your opinion will 10 change. минутын дараа гэхтэл таны санаа тэр хүний талаар бодож исэн бодол чинь өөрчлөгдөнө. May change, Өөрчлөгдөнө. isn't it? Тийм биш үү? Your opinion about things and people and about yourself Таны өөрийн чинь тухай та өөрийгөө юу гэж боддог, бусдыг юу гэж боддог, альва зүйлийг юу гэж боддог, таны тэр бодлуудтай нь өөрчлөгддөг. changes all the time. Энэ цаг хугацааны туршид өөрчлөгдсөөр л ирсэн. So why should you be worry about what others think about us? Тэгвэл яагаад та бусад хүмүүс таныг юу гэж бодох болоо гэдэг дээр тэгтлийг санаа зовоод байгаа юм? This is taking a lot of toll on our body, on our mind, on our intellect, on our alertness, on the basic need of life, love. Энэ тэр бүх санаа зовнил, энэ бүх бодлууд чинь бидний амьдралын үндсэн хэрэгцээ болсон тэр аз жаргал, хайр гэдэг зүйлээс биднийг маш хөндийрүүлж, бидний бодол, сэтгэл, биед маш ачаа дарамт болж идэг. Happiness. Letting go of this. Энийг л суллаад явуулчих. These are the obstructions that bring us Энэ саад бэрхшээлүүд
far away from ourselves. Биднийг өөрсдийн маань амин сүнснээс оршуунаас холдуулж яадаг. That brings to us the fear. Бидэнд айдсыг Fear мэдрүүлж is яадаг. nothing but lack of love, Айдас lack of гэдэг бол хайр дутцсан байна гэсэн үг. belongingness. Бусдтай холбоо хамааралтай гэсэн тэр мэдрэмж, бусдад харьяалагдах тэр хайрын мэдрэмж дутсан байна гэсэн үг. It is an intense sensation of isolation. Энэ бол бусдаас салангад тусгаар гэсэн тийм маш хүчтэй сэтгэлийн тэр хөдлөл байдаг тэр айдас бол. This could be very well handled when you relax, do some breathing exercises. Та амьсгалын дасгал хийх болон маш гүн гүнзгий амархад таны айдас үгүй болж байдаг. Та айдасаа даван туулж We'll байдаг. see what is fear. Ta- It's nothing. It's just a lack Та тэр үедээ айдас гэж юу юм бэ гэдгийг олж харна. of Ойлгоно. awareness, lack Айдас гэдэг бол тэр ухаарал дутуу байсан. Та тэр үеийг ухаараагүй байсан. of knowledge гэсэн. that Мэдлэг I am дутууг love. байсан. Би бол хайр гэсэн тэр мэдлэг I танд am дутуу part of байж everybody. гэсэн. I am part of the whole universe. Энэ бүхэл оршихуй энэ ертөнцийн бүхэл энэ амьтаа амьд бүхний таныг хүрээлж байгаа бүхний нэг л хэсэг нь би өөрөө юмаа гэдэг тэр мэдлэг танд дутснаас л та альва зүйлээс айж идэг. You know?